Ba-dum ba da ba ba bum. Start spreading the news. I'm leaving. 4 сарын 29-ний өглөө. Дахиад замд гарах гэж байна. Өнөөдөр 12 хоногийн хугацаатайгаар Америк руу ажиллаар явах гэж байна. Тэгэхээр такси хүлээгээ зогсож байна. Straight right through the very heart of it. New York, New York. I want to wake up in a city that doesn't sleep and find I'm king of the hill and top of the heap. And these little town blues are melting away. I'm gonna make За, тэгэхээр дөнгөж Сингагаас хөдлөлөө. Сингапураас Нью-Йорк руу нислэг явагдаж байна. Энэ нислэг нийтдээ 18 цагийн нислэг. Миний мэдэхээр дэлхийн хамгийн урт нислэг 21 цаг билүү 23 цагийн нислэг байдаг. Тэгэхээр тэрнтэй нэлээд дүйцэхүйц нислэг байгаа. Энэ удаа би Америк руу илүү ажиллаар явж байгаа. Тэгэхээр ажиллаар эхлээд Нью-Йоркод очиж, дараа нь Денверт очиж 3-4 хоног компанийнхантайгаа уулзчаад, тэгээ буцах замдаа дахиад Америкт байдаг гэр бүлийнхэнтэйгээ нэг 2 3 хоног Нью-Йоркт уулзчаад тэгээд ирэх аялал байгаа. За, тэгээд аяллын дараагийн аяллын влогдод автаамар. Start spreading the news. Өглөөний мэнд. Өчигдөр шөнө Нью-Йоркод 19 цаг 18 цаг нислэгнийхаа дараа ирсэн. Тэгээд immigration-ы line-д нь 2 цаг зогсож байгаад дотор орж ирсэн. Anyways, тэгээ Нью-Йоркод ирэхээрээ хэнтэй уулзч байна. Hey. Mark. Yeah. Марктай уулзаад бид хоёр өнөөдөр өглөө хагас өдөр энд. Тэгэхээр өнөөдөр өглөө бид хоёр паркт цуг гүйх гээд ирсэн байна. Bronx-ийн паркт байна. New York, New York, and these vagabond shoes are longing to stray right. Хэрвээ та манай Маркийг мэдэхгүй бол 70 70 79 настай. Do you understand what I'm saying? Үгүй. You are 79. Дөнгөж сая 79 хүрсэн. Одоо ч гэсэн ийм идэвхтэй амьдралын эв маягтай хөгжим тоглодог. Яг штэ. Яг штэ. Монголд хэдэн жил амьдралаа, Марк чи? 10? 10 жил үү Монголд? Я no 15. 15 жил. Монгол хэл жоохон ойлгоно. Жаахан. Сэ. Баярлалаа. За. There I'll make it anywhere. It's up to you, New York, New York. Паркт байдаг дээр үеийн Английн хүмүүсийн нэгнийх нь гэр музейд орж үзэж байна. Start spreading the news. I'm leaving. I'm leaving today. Yeah, I wanna be a part of it. New York, New York. If I can make it there, I'll make it anywhere. It's up to you, New York, New York. I hopped off the plane at LAX with a dream in my cardigan. Welcome to the land of fame excess. Am I gonna fit in? Jumped in the cab, here I am for the first time. Look to my right and I see the Hollywood. Өглөөний мэнд. Тэр өнөөдөр 5 сарын 7-ны өдөр ирснээс хойш 8 хоночлоо. Би сая нэг хэсэг өдрүүдийг. Бичсэнгүй. Яа тэгэхээр би Денверт том хуралтай компанийнхаа том уулзалттай байсан болохоор тэр үеийн бичлэгийг хийсэнгүй. Гэхдээ өнөөдөр өчигдөр орой шөнө буцаад Нью-Йорк хотод ирсэн байж байна. Одоо маргааш Нью-Йорк маргааш болтол энд байж байгаа, тэгээ явна. За, тэгэхээр Broadway дээр ирснийх бид хоёр хоёр Broadway show үзэж байна. Дөнгөж сая нэг шоу үзчихлээ. Одоо арай удахгүй хоёр дахь руугаа явна. Get to the club in my taxi cab. Everybody's looking at me now. Like, who's that chick that's rocking kicks? She gotta be from out of town. So hard with my girls on around me. It's definitely not a national party. 'Cause all I see are stilettos. I guess I never got the memo. My tummy's turning and I'm feeling kinda homesick. Too much pressure and I'm nervous. That's when the DJ drops. Нью-Йоркийн аялал үргэлжилсээр байна. Өнөөдөр бороотой гадуур. Тэгэхээр өдөржингөө дотор байна. Тэгэхээр бид нар аль хэзээ Broadway дээр нэг шоу үзлээ. Бас Modern Art Museum музейгээр орлоо. Одоо бид хоёр Lincoln Center дээр ирээд оройн дараагийн шоу үзэх гэж байна. Яах аргагүй олон соёл буцалсан дэлхийн нийслэлүүдийн нэг ийм гоё газар байгаа болохоор урлаг үзэх бас төв болж чадсан газар. Alright. Нью-Йоркт ирэх юм бол хоёр зүйлийг идэх ёстой гэж ярьдаг. Нэг нь болохоор pretzel, нөгөөх нь болохоор New York hot dog. Oh yeah. Something stops me every time. За, бид хоёр өнөөдрийнхөө хоёр дахь, гурав дахь үзүүр дээр ирсэн байж байна. Одоо удахгүй эхлэх гэж байна.